За өнөөдөр гүөх чинь үү те? Тийм гүөх чинь 5 км-д гүөх чинь. За энэ болохоор өнөөдөр марафонд орохын хувцсыг нь ерөөхдөө бол асуух юм. Тэгээ ямар үнэтэй буюу хэдий бэ гэдэг нэвтрүүлэг байна. За энэ дээдлээс нь гоё толгооноос нь эхлэе. Энэ нэг алчуур 30 мянгаар авч ирсэн. Найс энэ шил бол үнэхээр бүр кул харагдаж байна. Найд бэлгэлсэн юм. Бэлгийн зам уу? За доошлё одоо. Энэ цамц үнийг санахгүй байна. Энэ бүр амар удаан олон жилийн өмнө авчсан болохоор нэг ойролцоогоор 200 авцал байгаа байх. Окей. За энэ гар хуруунд бол бас айгүй чам чам юмнууд харагдаж байна. Юу юу байна? Энд дээр танда нэг бөгжнүүд байгаа мөө. За өмд болон пүүз. Өмд 30 40 мянгаар авсан байх. Пүүз чинь нэг ойролцоогоор 100 евро байна уу? За утас юм уу янз бүрийн чихвч байгаа ёо. Утас бол янз бүрийн чихвч байгаа ёо. Чихвч байна. Энд Huawei Flip Buds гэдэг. Энэ нэг чинь 200 үедээр авч ирсэн юм аа. Ингээ iPhone 15 Pro Max. Окей. За манайхлаар марафонтой холбоотойгоор ерөөхдөө бол нөө зүрх судастай холбоотой хүмүүст бас нөгөө нэг сэрэмжлүүлэг өгөх зорилготой байгаа даа. Тэр ер нь өөрийнхөө зүрхний одоо пульсийг хэмждэг үү ер нь хэр анхаардаг вэ? Нэг хэмжээд байдаг шүү дээ. Тийм. Гэтэ гайг баха. За тэнгууд өнөөдөр болохоор энд бүтэн дээр үнгүү хэмжих боломжтой байгаа даа. Хідүүлээс очиод нэг хэмжүүлээд үзүүл юу гэж бодож байна. Тийм тийм. За сайн байна уу? Сайн байна уу? За энэ болохоор хэд юм бэ гэдэг нэвтрүүлэг байгаа. Юу нэ? Хэд юм бэ гэдэг нэвтрүүлэг байгаа. За аа зүг зүг. За ойлголт. Таны малгай шил хоёр хит хит вэ? Ата багцаагаар энэ нэг малгайн 60 мянга. Аа шил нэг бас нэг 60 70 мянга хавцал байгаа. За гадуур цамц нь хит вэ? Энэ салхины күрдэг 220 мянга хавцаа. За шорт болон подвалк нь хэд бол? Шорт нэг 130 мянга хавцаа. Nike. За энэ болохоор өвдгөвч гэж явах уу? Юу нэг нэ? А энэ олон жилийн өмнө авчихсан мэдхгүй байна тий. Пүүз нь хэд вэ? А пүүз нэг 550 60 580 баха. Тий мар сайн санахгүй. За медаль нь хэд вэ? А медаль 42 км-т гүйгээд сая авсан тий. Хэдэн цаг уу? 42 км 4 цаг гарангүйсэн. Тэгээ эмгтээчүүдээс 19 дуу байранд орсон. Аа за тэнд баяр хүргэе. Тэгээд манайх ингээд марафонтой холбогдуулан бас хүмүүс ингээд зүрх судасаа илүү хайрлж одоо ингээд анхаарал тавьж байгаарэ гээд таныг боломжтой бол тэнд бас үнгүү үзэх өгөх боломжтой байгаа даа. За сайн байна уу? Сайн байна уу? Марафоны баяр юм төргий. За баярлаа. Өнөөдөр машингүй өдөр өхнөд дагуулад гүр даваад бүр зориод өрөөд ирлээ л дээ. За энэ олон дундаас та бол үнэхээр сондгоо харагдаа таныг сонглоо. Тэгээд гадуурх энэ улаан цамц маань хідвэ бас хаанаас ав уу? Би яг сайн нэг үнийг ингээ алхачихсан чи манай монголчууд чи ер нь бол дандаа бараа ууц өссөн шүү дээ. A few minutes later. Гэвч өөрөө ерөнхийдөө арай л амар тод уцчих уу гэсдээ сайн санаа зов явчихлээ л дээ. Эн цамц чи одоо яг юуг нь хэлж мэдэхгүй байна хаанаас л хүнөө мол энийг би яг юуг нь санахгүй байна юу ч нэг европын нэг брэндээс санагдчихээн за тэгвэл хоёлаа доошо плаж руугаа орчих тий юбг рүүгээ энэ болохоор юу л да юбг энийг калиопиогоос авчихсан тий үнийн бас нэг 50-60 мянгаар төлөө авчихсан гэж байна тий аа цүнхэн нэг вэ Учих чинь эн чинь хямдхан өгөөх хямдхан зүгээр нөгөө нэг ягаан өнгийнхаа өглөөштэй эзсүүлэхэд авчихсан. 10,000-20,000 мянгаар авчихсан гэж байна. Онлайн хөтлөөс авчихсан тий. Аа. Ягаан гой сандаал нь идвэ тэгвэл. Аа, энийг харин яг сайн нөгөө явах гээд нөгөө хөл аягүй өвтэй ингээд нэг усны ууц зардаг газраас аягүй хөл өвтэйхэн зузаан алтаа гэд авчихсан. Энийг нэг 100 илүү 110 мянгаар авчихсан баха. Тий. За, эцэст нь ойлаа эмэг болон шилээ хилээ тэгээд усахцгаая. Эмэг шил хоёр бас ялгаагүй би нөгөө ажил наадмын центрт үдэн болохоор калиптэй амир орхон тэгээд калиптойгоос авчихсан шил нэг
50 60 мянгаар авчихсан баха. Эмгэн гэсэн дээр авчихсан үйдсэн авчихсан. Тийм. За бид тэгээд марафон болж байгаатай холбоотой хүмүүс бас ингээд зүрх судсандаа анхаараарай гэд. Тэгээд энд ингээд өнгөөд үзэж өгч байгаа. Та бас зүрхний хамиг үзүүлэх боломжтой бол тийш очиад хэдүүлэгээс үзүүлчихөө. Ааха. За за тэгээд тий. Сайн байна. Өнөөдөр марафонд гүйсэн үү? Өнөөдөр гүйж амжаагүй. Өглөө амжаагүй, ажилтаас очирсан. Хантаасанаас нь эхэлчихэ, тий? За, энэ хантаас болохоор Mirai гэдэг нэг Монгол брэнд байгаа. Тий, наарчлын харах юм бол ингээд Mirai гэдэг. Тий. Маш гоё хувц үйлдвэрлэдэг Монгол брэнд байгаа. За, энэ чинь 199,000. Ажгүй мэн, тий? Өмдөн хаанах өмд вэ? Энэ нэг Gentlewoman гэдэг бас Монгол брэнд одоо нэг солонгос цуцаа яадаг Gentlewoman гэдэг. Энэ 700,000. Ер нь бол хосоор сая 2,400,000 төгрөгтэй. За, пүүзэн хэд вэ? Энэ чинь би манай нэг үеэлийн нэг брэнд дэлгүүр байдیں۔ Тэндээс авсан 2,400,000 төгрөг. Шангрилад байдаг дэлгүүр үгүй юу? Шангрилад биш, өөрөө хувийн нэг дэлгүүр гэдэгтэй. Шангрила гэх юм биш. Одоо цүнх болон тэгээ бусад аксессуар тэгээ цамцтайгаа нийлээд юу нэг бол тайлбарлаад яваа. За, энэ бодлого болохоор 189,000 төгрөг. Утас болохоор 5,799 авч байгаа харагдана. Цаг болохоор 899,000 төгрөг. Тэгэл нэг юм л багш тэ. За, тэгээ төрөө хэлсэнчлэн нэг марафоны онцлог нь манах хүмүүсийн нөгөө нэг одоо зүрхний эрүүлэнтэй холбоотой хэмжүүлээд үзүүл боломжтой юу? Боломжтой. За, сайн байцгаана уу? Улсын 3-р төв эмнэлэг зүрх судасны үндэсний төвөөс Улаанбаатар 2024 олон улсын марафон болон Машингуу өдрийг тохиолдуулан Скватрын талбайд зүрх судасны эмчнэр болон ярал асламжийн эмчнэр 9 төрлийн үйл ажиллагаа зохион байгууллаа. Энэхүү үйл ажиллагааны хүрээнд артерийн даралт хэмжих, зүрхний цахилгаан амчлалыг хийж, зүрх судасны өвчний 10 жилийн эрсдлийн үнэлгээг хийх болон марафон гүйлтийн өмнөх одоо дасгалаар бид нэр сэтгэгдсэн зүрхний хэм алдагдлын эрсдлийн үнэлгээ, иргэдэд зориулж амьлуулах суурь тусламжийн сургалт, мөн артерийн даралт эксэлт болон амьдралын зөв хэм маягийг өвшүүлэх тараах материал болон амьдрал зөвлөгөөнүүдийг өгч ажиллаа. Тэгэхээр энэхүү үйл ажиллагааныхаа хүрээнд манай улсын 3-р төвлөгийн зүрх судасны төвөөс нийт одоо албан байгууллага, айл өрх бүрийг артерийн даралтыг хэмжиж, хянаж, хэвсчихэхийг уриалж байна.